Өглөө болгон бидэнтэй ирж хүчтэй огцож байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Ингээ өнөөдрийн дасгал та бүхэндээ гарны булчингийн дасгал байгаа. За одоо халаалтын дасгалд орцгоё. Халаалтын дасгалаас бэлэг байлаа. Мөрнөөс илүү хэмжээтэй зааваад гараа баг зэрэг уртаа аваад хийцгээ. 3 1 2 3 4 5 6 7 8. За энэ дасгалыг та бүхэн өөрийнхөө хэмжээндээ тааруулж хурдан удаан хийх боломжтой. 1 2 3 4 5 6 7 8. За хийгээд хараа. Шөө шүштэй хийж болно. 1 2 3 4 5 6 7 8. Шөө хурдуулж болно. 1 2 3 4 5 7 8. За маш сайн байна. Өнөөдрийн дасгалын бэлэг байдал авцгаая. За өнөөдрийн дасгал бэлэг байдал мөрнөөс илүү хэмжээтэй. За баг зэргийн суулт нурууны хотоолтыг бол сайн гаргаж өгөх хэрэгтэй байгаа. За гараа уртаа авлаа. Тодорхой хэмжээгээр сайн чангаж өгөх хэрэгтэй. Хэмжээч илүү үр дүнтэй болох хэрэгтэй. За 3 1 2 3 4 5 6 7 8. За баг зэрэг амрыг. За энэ дасгалыг гарны 2 дахь булчингийн дасгал байгаа. За хийлээ. 3 1 2 3 4 5 6 7 8. За та бүхэн хийхдээ тодорхой хэмжээний ачааг бол авч хийвэл илүү үр дүнтэй. 3 И. За дараагийн дасгалын бэлэх байдал мөн энэ байрлалаасаа гадагш нь мөрний дасгал байгаа. 3 И 1 2 3 4 5 6 7 8. За дараагийн дасгал яг мөн адилхан суулгалтан дээрээс хийн. За гараа урдаа авлаа. 3 И 1 2 3 4 5 6 7 8. За тодорхой хугацаанд амрах хэрэгтэй. Хөлн дээр ачаал өгч баг зэрэг суусан учраас бид баг зэрэг сэгсэрч амрах хэрэгтэй. За саний дасгалуудыг маш хурдан хугацаанд бүгдээр тавтаад хийцгээе. За бэлэн. 3 1 2 3 4 5 6 7 8. Та бүхэн дагаа хийцгээрэй. 1 2 3 4 5 6 7 8. За урдуур авлаа. 1 2 3 4 5 6 7 8. За өнөөдрийн сонголтын дасгалыг та бүхэн анхааралтай бас хийх хэрэгтэй. За мөрнөөс нэлээд хэмжээтэй зааваад баруун хөлн дээрээ зүүн хөлн дээрээ ээлжиж суух хэрэгтэй байна. За 3 1 2 гараад шинавлаа. 3 4. За нэлээд сайн сууж хэрэгтэй. 1 2 3 4. За сүүлийн удаа хий. 1 2 3 4. За. За өнөөдөр ингээд та бүхэндээ хамт байсан дасгал ингээд өндөрж байна. Маргааш өглөө уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.